төр хувийн хвшилтийн байгууллага ялангуяа энэ соёлын үеийн дурсгалт газар ямар байдлаар ажиллаж болох вэ гэхлээр шийдэл манай өмд төрш байдаг юм уу Япон солонгосууд бол яг улсын аймгийн чиглэлийнхээ орон нутгийн судалдаг музейнүүдээ бол бүгд үнгүй болгоцсон. Ямар газар үнэтэй байна вэ гэхлээр яг юм археологийн дурсгалт газар яг юм эртний дурсгалт уран барилга дээр түшкэрсэн газруудаа бол үнэтэй байж байгаа. Тэгэхээр энэ яаж хийгдэж байна вэ гэхлээр тэр орчных нь одоо газрыг бол төрн хувийн өвчтөн ялангуяа археологийн дурсгалт газрууд дээр бол газрынхын төлбөрөөс нь чөлөөлөөд үнгүй өгөөд дээр нь бол төртөө нийлээд менежментэд хамт авчиж байгаа учраас ямар барилга байгуулагч барих уу тэндээс үзэгчд орж ирэх механизмыг нь болохоор төр хувийн өвчтөн хоёулаа хамтарсан консорциум маягаараа менежментийн багаараа хийгээд төрн газраа за газрынхын төлбөр юм уу газраа өгөөд тэндээ бүтээн босголтыг нь хувийн өвчлөөр хийлгүүлээд тэгээд тэндээсээ бол орлогоо одоо тэр тухайн орон нутг байдаг юм уу төрн аваа явдаг ийм механизм байгаа байхгүй. Жишээлбэл одоо юу гэдэг юм манайх хотоо ойролцоо байгаа Булган аймгийн Баяннуур суманд байдаг тэр Шорон Улаанхэрмийн Шорон Бомбор гэдэг газар бол жишээлбэл аялжуулчлалын бүсэд оруулъя гэж үзэх юм бол яг иймэрхүү механизмаар явах юм бол төрнч тэндээ ажиллаа хийж байгаа хувийн өвчин ажиллаа хийж байгаа тэрнээр хадгалт хамгаалалтын сайжруу явчихдаг ийм туршлагууд бол байгаа юм аа.